За, ингээд замын улсын овог. За, өнөөдөр өдөр нь өлзийтэй саран сайхантай энэ өдөр манай баруун туранчууд улсын аваргыг өсвөрийн улсын аварга сум орондоо зохион байгуулад амжилттай явагдаж байна. Тэгээд сум орныхондоо туранчууддаа баярласан талархлаа хэлье. Тэгээд манай туранчууд угаасаа спортлог бас мундаг хүмүүс, олимпийн аваргатай, улсын аваргатай, улсын арслантай ийм сум. Тэгээд би бас сум орноороо бас бахарч явдаг хүн. Тэгээд би бол сарны спортын мастер хүн. Тэгээд өнөөдөр энэ сум орондоо зохион байгуулж байгаа улсын аваргын идэвхжүүдийг дэмжиж бас хувь нэмрээ оруулаад шагнал өргөслөөгөөд ингэж оролцож байгаа. Тэгээд маш гоё байна. Тэгээд сэтгэл маш их өндөр байна. Тэгээд өнөөдөр маргааш бас төгсгөлийн юм дээр дуусгаад дэмжиж оролцоод ингээд явах гэсэн бодолтой байгаа. Тийм байна. За.